Сайн байцгаана уу? За, өнөөдрийн мэндийг хүргэе. 12 сарын 11-ний өдөр юм уу? За, Gemma Correga офис дээрээс мэндчилж байна. 12 сарын 31-нд Монгол кодон дээр Солонгосоос худалдаа авах авалт хийх боломжтой баруун тоогоо та бүхэнд танилцуулж байна. Анхааралтай хүлээж аваарай. За, үүнд орж байгаа нь Gemma-гийн Working Balance буюу маш сайн одоо аарцыг ясны тэнцвэртэй байдлыг хангаж өгдөг улавч маань орж ирсэн байна. За, энэ бас Монгол кодон дээр бид нар худалдаа авалт хийх боломжтой байгаа. Солонгост байгаа монголчууд маань одоо хүнд ажил хийдэг одоо залуучуудад бол маш хэрэгтэй улавч шүү. Бас Солонгост байдаг эмэгтэйчүүд, эрэгтэйчүүд бүх хүнд те хүнд ажил хийгээд зогсоогоор их ажил хийдэг бол танд маш чухал эд байгаа гэж танилцуулмаар байна. За, дараагийнх нь болохоор энэ Жемагийн эрүүл мэндийн хувцас байна. За, инфра улаан туяаг бол бүтэн биеэрээ бид нар авч маш супер одоо энергийг одоо биедээ авах боломжтой супер хувцас байгаа. Тэгээ өмссөн хүмүүс дээр бол гайхалтай үр дүнгүүд гарч байгаа эрүүл мэндийн хувцас байна. За, энэ маань бас хөөрхөн үнэтэй. Гэхдээ олон ийм оймс дүрсийг те загвараар байгаа. За, дараагийнх нь болохоор энэ Жемагийн 3 өдрийн гайхамшиг гэдэг бид нар сар болгон одоо Жемагийн 3 өдрийн гайхамшиг мацаг барьж байгаа. Тэгээд энэ мацагт одоо бид нар хүнсний нэмэлт бүтээгдэхүүн, биологийн идэвх бүтээгдэхүүн хэрэгтэй минералаа бол авдаг байх нь. Тэгээд үүнийг бас бид нар Мос Солонгос Монгол кодоор худалдаа авах боломжтой болсон байгаа. Нэр жил бол одоо сар болгонд одоо мацагт гарч байгаа захирлуудад тун хэрэгтэй байна. За, дараагийнх нь Жемагийн йонжуулагч аяга тий одоо хаа явсан газараа бид нар Жемаха одоо шингэн зүйл байх юм бол энэ аяга йонжуулагчиндаа хийгээд йонжуулж уудаг байгаа. За, энэ нь одоо сүм грин байна. За, Breathe Green гээд бас амьсгалыг уушгийг цэвэрлэж өгдөг их чухал эд байгаа. За, Монголын өнөөдөр Улаанбаатарын нөхцөл байдалд бол их тун хэрэгтэй эд байна. За, сүүлийн одоо бүтээгдэхүүн болохоор энэ Onion cream буюу тос байгаа. Энэ маань Gemma-гийн тос шинэчлэгдэж орж ирж байгаа маш супер тос байгаа. Эдгээрийг бид нар ашиглах боломжтой байх нь. Та нар маань 12 сарын 31-нийг дуустал үүнийг одоо бид нар худалдаа авалт хийх боломжтой байгаа шүү. Солонгосоос Монгол кодоор худалдаа авалт хийнэ. Та нар маань ажилдаа ашиглаарай. Амжилт хүсье.